Хүмүүс одоо өөрсдөө төслийн бэлдээд санал тавиа зээл авч байгаа байдал байгаа. Цаашдын байдал байж болохгүй бодлого авах хэрэгтэй гэж бид хэлж байгаа. Ажлын хэсгээр байх ярьсаа бид нар. Аймгийн хэмжээнд, сумын хэмжээнд ямар хэмжээний үйлдвэрлэл болох юм бэ? Давхардахгүйгээр дандаа салхины үйлдвэр байгуулах биш. Өөрөө чиглэлийн тухайн орнот ирж байгаа үйлдвэр байгуулах юм бодлого авах хэрэгтэй. Засгийн газар чиглэл гаргаж аймаг болгоноор, сум болгоноор нь үйлдвэрийг хөгжүүлэх ажлын байрны бодлого гаргаж тэрнийг нэгтгэж байж одоо байнга хоронд орж нэгдэж бид ойлгож байгаа. Тийм учраас бид нараас хаашаа ажил урсгалаар биш нэгдсэн бодлогоор явуулах ёстой гэдэгтэй бол гэж хэл төрн батарын гишүүн хэлсэн юм хэлмээр байна. Хамгийн гол нь энэ 3 дахь залтын хэрэгжүүлэлтээр засгийн газар нэлээд чамба ажиллаж аймаг болгоны саналын дүүрэг болгоны саналын авч нэг талаас ажлын байр бий болох нөгөө талд нь тухайн орнотод тухайн бүсрүүдэд хэрэгтэй үйлдвэр үйлчлэгээ хөгжүүлэх чиглэлээрээ нэгдсэн бодлоготой байж энэ хөрөнгө асуулах ёстой гэж. Ингэхгүй бол заримдаа тэр хүмүүсийн хэлж байгаа шиг үйлдвэр ажлын гаргасан хөрөнгө маань үйлдвэр үйлчлэгээ биш ажлын байр биш өөр зорилт орох тохиол байдаг гэдгийг бол бас анхаарах ёстой гэж хэлмээр байна. За баярлалаа. За зүйтэй. За бат үйл. Ажлын хэсэг үйл. За харуулъя. Тэгээ би асуух гээд би ажлын хэсгийн гишүүн Балтай очроос асууя. Монгол мал хөтөлбөр энэ хөтэй ажхуйн гаралтай түүхийн биржийн тухай хууль 2 болвол гол үзэсгэлэн нь бол малч одоо Монгол мал хөтөлбөр дээр бол ерөөсөө мал ажхуйн бүтээгдэхүүнд нь бол урамшуул өгье гэж шийдтсэн. Тэ мэ? А энэ урамшууллаа бол хөтэй ажхуйн биржээр дамжуулж өгье гэд энэ хөтэй ажхуйн биржийн хуулийн нэг зорилго энд гарч ирсэн шүү дээ. Тэгээд Балтачир гишүүний яагаад энэ бодлогоо нураагаад эхэлвэ? Одоо энэ нас зүгээр өгөх гэж байгаа юм биш үү? Одоо эн чин одоо тэхэн бол малчд хоршихгүй. Малчд хөдөө очихоо биерчгүүгээр авчиж болдгийм байна гэдээ ойлгочихно. Өөрөөрлөө бид нар Монгол мал хөтөлбөр гаргахтаа манай мал ажхуй бол өрхийн жижиг ажхуй байна. Зах зээл дээр тоглохч бол чадахгүй байна. Аж үйлдвэртэйгээ уялдаж чадахгүй байна. Бэлтгэн нийлүүлэлтээ хийж чадахгүй байна гэж одоо Балтай очроо ингэж бүр их сайн ярилцсан шүү дээ бид нар. Өөрөөрлөө мал ажхуйн одоо бэлтгэн нийлүүлэлтийн мал ажхуй нэгжээ томсгоё л гэж одоо бид нар. Ингэжээж бид нар зах зээл дээр үйл ажиллагаа явуулах чадвартай тийм мал ажхуйн салбартаа болох юм байна л гэж үзсэн. Тэгээд одоо бүр зориуд ийм угсраа харах хэмжээ аваад байжсэн чинь одоо миний надад түрүүн Батбаяр гишүүн бас тайлбарлаж хэлсэн л дээ ноосыг бол одоо ингээд өгөх гэж байна. Ингээд эхлэх юм бол наа чинь ерөөсөө тэр бүтцгүйгээр тэр хариуцлагагүйгээр одоо малчд өөрсдөө хариуцлагатай болмоор байна шүү дээ. Хамтарч бүтээгдэхүүнээ гаргамаар байна шүү дээ. Стандартын бүтээгдэхүүн хийдэг болмоор байна шүү дээ. Тэгэхгүй наад бол чи одоо урамшуул аваад эхлэх юм бол тэгээд нөгөө бүх бодлого чинь урчсан шүү дээ. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь бол бас Балтачир гишүүнээ бид нар их сайн Монгол мал хөтөлбөр гарч явах хэлсэн. Одоо сомон дээр байж байгаа нэг дорчд бол жижиг дунд үйлдвэр өгөхөд бол бүтэхгүй. Энэ бол шал худлаа болдго юм байна. Өөрөөрлөл бүтээгдэхүүнээр хамтарч боловсруулах гэж байгаа хорсоодод бүтээгдэхүүнээр хамтарч одоо үйлдвэрлэлийн анхны шатны тортолт хийх гэж байгаа тийм хамтарсан үйл ажиллагааны дунд жижиг дунд үйлдвэр өгөх ёстой байна л гэж ингэж ойлгоод Монгол мал хөтөлбөр төр хийсэн шүү дээ. Тэгсэн чинь одоо бол энэ жижиг дунд үйлдвэр чинь цаанаа бол хэрэгжилтэй зүйл болоод байна гэдээ орон нутгаас ирээд байгаа шүү. Аюулгүй том асуудал тавиад байгаа шүү. Гэхдээ наа чинь зүгээр арай хаалгаар тэгээд нэг дорж дондогд мөнгө өгөх дээ шүү гэж. Хүмүүс хамтраад ноосоо боловсруулаа. Хамтраад ноолоороо самнаа тэр сумынхан. Ингэвэл дунд нь хамтраад сүүгээ боловсруулаа. Тэгвэл одоо сүүний үйлдвэр өгье гэж л ингэж л бодлого тодорхойлсон шүү. Тэгсэн чинь одоо 150 тэрбум төгрөг хаанаас гинт яагаа гараад тэр. Гуравдугаас нь бас асуумаар байна. Засгийн газраас асуумаар байна. Гэхдээ одоо ингээд их хурл дээр бол ингээд 50-д мөнгийг одоо хэн дуртай нь оруулцаад хэн дуртай нь ингэж хийж болдго юм бол би одоо шин ногооч төр урамшуул өгмөр шүү дээ. Манай ногоочд хятадын төмсөнд сүйдээ ойлуулдаг. Хятадас орж ирсэн бүх барант өстой баллуулдаг манай ногооч. Хизээч хаанаас ч урамшуул авч байгаагүй. Гэхдээ тэгэл одоо бид нэр энийг тэгвэл хийл та. Одоо бид нар оруулж ирээд тэгвэл болох уу засгийн газраас асууя. Бадамч унаа сайтаас болох уу асууя. Яагаад гэхээр одоо бид нар энэ усаас энэ их тийм тэгээ хамгийн дөрөвдөх асуулт ийм асуулт тавиад байна бадамч унаа сайтаа. Би нэг юм асууя. Одоо энэ усын хурл ингээд мөнгө бичээд тоо яриад ингээд мөнгө өгнө гэж зарлаад байдаг болчлоо. Гэтэл хүүхдийн мөнгөө ч өгч чадахгүй байдалд ороод байгаа шүү дээ.
энэ олон төмнөр тоглоод байгаа юм уу бид нэр одоо яагаад байгаа юм. Тэгэхгүй бол энэ нийгэмд ба штэ сонгогчид одоо юу гэж гişүүтэ хартаад байна вөхөр айгүй их мөнгөтэй байна. Тэгвэл энэ мөнгө бид нар дээр ирэхгүй байна. Тэгэхээр энэ идэж байгаа байтаараа гэж ойлгоод байна.